дүү даах нь нэгтгийн ацыг хүртэг эргүүлээд хүссэн билгээ авах эрх хөгнө. Next Electronics Саршины байдаг тохиолдолд бүх баганда 3-30% хямдрал зарлаж, худалдан авалтын үнийн дүнгээс хамааран санаа дурангүй билег билгэж, 300 мянган төгрөгөөр тэж худалдан авалт хийсэн хүн бүр ацын хүрд эргүүлэн газар сорино. Шинэ өндөө нүн жигэхтэй сайхан шинжээрээ.